А тэгэд энэ жил бол мэдээж сонгуулийн өмнөх жил 16 он бол сонгуулийн жил. Сонгуулийн жил болгонд ер нь хөвөл мэдээллийн хэрэг сэтгүүлчдийн үйл ажиллагаатай холбоотой гомдол санал маргааны тоо бол нэмэгддэг. А мөн одоо сэтгүүлчдийн аюулгүй байдал мэргэжлийн үйл ажиллагаанд халдах халдлагууд бас тодорхой хэмжээнд гардаг учраас энд бол бид нар эртнээс одоо хууль өгсөн хувьд ч гэсэн ойлголттой болсон байх хэвээр мэрэгжлийн хөвдөч гэсэн бид нар алдаа гаргадгүй ажиллах хэвээр гэдэг хэлмээр байна. Зөвхөн сэтгүүлч хүн энд хэвлэл мэдээллийн хэрэгслэнд яах хэвээр байх гэвэл ирж байгаа мэдээ баримтгал нягтлал найдвартай баталгаатай мэдээллийг түгээх нь чухал. Тэгэхгүй бол сонгуулийн жил бол бие биенийхээ нэр төрийг талдах гутаах зорилгоор зохиомол мэдээлэл хөтөлгийн чанартай мэдээлэл түгээдэг. Тэрийг хэвлэл мэдээллийн хэрэгсэл сэтгүүлчд нягтлалгүйгээр юм уу дутуу нягтлаа тавьсны дараагаар маргаан үсэхэр эцсийн дүндээ нөгөө хэвлэл мэдээллийн хэрэгсэл сэтгүүлч буруутан болж үлддэг. Тэр мэдээллийг санаалтаар өгсөн гэдэг нь гин буруу үлддэг нэг ийм практик бол манд анзаргаж байгаа учраас энд бол бид хариуцлагатай хандаж мэрэгжлийн хандаж мэдээллийг олон талаас нь шүү нягтлсны дараагаар мэдээллийг тавьж байгаа нь энэ тэргүүний одоо энэ сонгуулийн жилийн бол зорилт байх ёстой.